Шинжлэх ухааны газраас тогтмол зохио явуулдаг бүтээн байгуулалтын цаг уулзалтанд хөдөлмөрийн амны сайд удирдлагууд тус яамнаас хэрэгжүүлж буй үндэсний мэрэгжилттэй ажилтан мэлтэх хөтөлбөрийн суралцагчид ирж оролцлоо. Сайд санж мэдэм засгийн газрын 2012-16 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд хөдөлмөрийн салбарт хэрэгжүүлэх зорилтоос танилцуулсан юм. Тухайлбал ажилтан орлоготой Монголын хөтөлбөрийг батлан хэрэгжүүл 150,000 ажлын байр бий болгох, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, ажлын байр нэмэгдүүлэх хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх, жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн их үсрэг 500 сая төгрөг төргөх, сум хөгжүүлэх сангийн их үсрэг 150 сая төгрөг төргөх, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын төгсөгчдийг шууд ажлын байртай холбодог тогтолцоонд шилжих зэргийг онцсон юм. Монгол Ардын Намын дарга энх бол улс их хурлын Монгол Ардын Намын бүлгийн дарга Бямц цогт нар намрын чуулганы уралдаанд хийсэн ажлаа танилцуулахаас гадна Монгол улсын нийгмийн эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдал, улс их хурл болон засгийн газрын үйл ажиллагааны талаар танилцууллаа. Улс их хурл намрын чуулганы хугацаанд 30% төсөл хэлэлцэн батлах ёстой байснаас 19% төсөлийг баталж чаддаг байна. Үүнээс улс их хурлын Монгол Ардын Намын бүлгийн гишүүдээс 22% төсөл өргөн барьсан бөгөөд 3% төсөлийг баталжээ. Ардс намын ерөнхий дарын бичгийн дарга оюун дарга тэргүүтэй Ардс намын жигүүрийнхний хамтарсан ажлын хурлаад энэ оны 4-р сард үндэсний зөвлөлт хорооны хурлыг хийх тохиронд хүрсэн байна. Жигүүрийнхэн үндэсний зөвлөлт хорооны хурал хийж дүрмийн өөрчлөлтийн асуудлыг ярих ёстой гэж шаардсаныхан дагуу асуудал шийдэгдсэн гэж бөгөөд Ардс намын хэрэг эрхлэх газар нарийн бичгийн даргын суудалд дарга нарын цүнх барьж гүйсэн хүүхдүүд томилогдсон болоод томилогдж буй явдлыг эргэн харахаар болсон хэмээн байсан юм. Улс их хурлын төрийн байгуулалтын байнгын ороо намрын чуулганы хугацаанд хийсэн ажлаа танилцууллаа. Тус байнгын ороо нь хаврын чуулганы хугацаанд 63.8% эрсдэлтэйгээр 12 удаа хуралдаж 40 асуудал хилцсэн шийдвэрлжээ. Энэ хугацаанд байнгын орооны хуралдаанаар давхарцсан тоогоор 29% төсөл, улс их хурлын тогтоолын 7 төсөл, байнгын орооны тогтоол 7, тайлан мэдээлэл 1, хуулийн хэрэгжилттэй танилцсан дүн 1, албан тушаалтны асуудал 1, байнгын орооны төлөвлөгөө 1-ийг тус тус хилэлцэж 22 санал дүгнэлт гаргасны зэрэгцээ улс их хурлын даргын 6 захирамжийн төсөл боловсруулж баталгаж авсан байна. Мөн байнгын орооноос хилэлцэх хэсэг асуудлаар 16 анхны хилэлцүүлэг хийсэн талаар 5 санал дүгнэлт эцсийн хилэлцүүлгийн танилцуулга 1-ийг гаргаж чуулганы 1-р уралдаан танилцуулжээ. Түүнчлэн байнгын орооны уралдаанаар хилэлцсэн асуудлаар засгийн газар тэмдэглэлээр 2 удаа өргөсөн байна. Монгол Ардын Хувьсгалт намын төв байранд 44 шинээр гişи үйлсүүлэх ажиллагаа боллоо. Энэ үеэр 200 гаруй хүнд намын үнэлгээг нь гартуулсан бөгөөд намын дэд дарга Тэрвэштав Монгол Ардын Хувьсгалт намын үйл ажиллагаа сүүлийн сар жилүүдэд олон бүр дэмжиж байгаа бид Монгол Улсын засгийн газрыг хамтран удирдах жоо. Түүхэн намаас сэргээ ажиллах гол үүрэг гүйцэтгэсэн намын маань удирдлагуудад талархаж байна. Мөн намд шинээр эсэж буй хүмүүстэй талархал илэрхийлэх гэсэн юм. Олон нийтийн оролцоо хамт тусламжаар хүүхдийн орчин үеийн иж бүрэн клиник гэмлэг байгуулах хүмүүнлэгийн аян эхлүүлэх оролцоо. Надад мөрөөдөл би нэртэй аянд Монголын залуучдын албаа, Монголын сурагчдын албаа, Монголын скаутын албаа зэрэг хүүхд залуучдын байгууллагууд нэгдэж хувь нэмрээ оруулахаа илэрхийлээд байгаа юм. Төрийн өмчө ороог татан болох оролцоо. Тус орооны ажлыг сангийн хэлбэрээр явуулах бөгөөд энэ ажлыг засгийн газар хэрэг эрхлэх газрын дарга сайхан билег хариуцж байгаа юм байна. Төрийн өмчийн орооны мэдээлэл төрийн өмчт болон төрийн өмчт амгаалсан 100 гаруй компани аж ахуй нэгж байдаг байна. Тус орог татан болох сангийн хэлбэр шилжүүлэх болсон шалтгаан нь төрийн өмчт компаниудын алдагдал болон тэднийг зөв бодлогоор хангаж чаддаг. Төрийн өмчийг шахааны бизнес болгодог, дарга нарын мөнгө угаах газар болсон хэмээх олон нийтийн шүүмжлэлээс болсон гинэ. Тиймээс төрийн өмчийн хорог сан болгож улс төрийн нөлөөлөлс ангид ойлгохоор засгийн газар шийдвэрлэдэг юм байна. Санд хариалагдсан төрийн өмчт компаниудыг харин хувьцаад болох гэж байна.